За, цаг бага учраас товчхон хариулч ярьж асуучих. Монгол Улсын ерөнхий сайд, Монгол улсын яг давхардаагүй тоогоор та 32 дахь ерөнхий сайд. Өмнөх ерөнхий сайдууд энэ улсын тусгаар тогтнол, бүр эрхт байдал, эрх чөлөөг бие даасан хараат ус байлгах гэж эдийн засгийн оюун санааны хувьд энэ улсын тусгаар тогтнолыг бий болгох гэж зүтгэж ирсэн. Сайн нэртэй ч хүмүүс байгаа, саар нэртэй ч хүмүүс байгаа, амь насаа алдаж бусдын нутагт цаазлуулсан ч хүн байгаа, эх орондоо ч ирж чадахгүй хүмүүс байгаа. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд гэдэг бол дуртай аавын хүү ээжээ охин санаан зоргоор суугаад хийдэг ажил биш. Энэ бол бас мянганаар өртүүлсэн Монголын алтан төрийн түүхийн жолоо цулбуурыг атгаж яваа хүний хувьд хувийн ашиг сонирхлоо улдан хаяж зөвхөн нийтийн эрх ашигын төлөө нэгэн үзүүр сэтгэлээр амь бие үл хайрлан тэмцэх ёстой ажил. Тэгэхээр сүүлийн үед таныг дарангуйлалтай холбогдож хардас ирдэх болж байна. Та энэ дээр яг зэгсээ товч хариулт өгөхгүй юу? Та ер нь дарангуйллыг дэмжиж байгаа ямар нэгэн үг үйлдэл гаргасан уу? Нэг. Хоёрдугаарт, ерөнхий сайдын хувьд ер нь энэ огцрох асуудал Монголын ерөнхий сайдууд огцорч болно. Гагцхүү энэ асуудал хууль зүйн хувьд явах ёстой гэсэн итгэл үнэмшил хийгээд үндсэн хуулийн зарчмаар өрнөх ёстой гэсэн хуульчийн бодол байдаг. Та ерөнхий сайдын хувьд 1 2 3 гэж хэлэхэд хамгийн том ямар өвийг үлдээх гэж ажиллаж байгаа юм бэ? Энэ төр зүтгэж байгаа юм бэ? За, энд бол дахин ачаалж байна. Цэцгийн шийдвэр гарсан учраас та ажлаа өргөжлүүлээд хийнэ. Багш эмч нар, ахмадууд бухимдаад байгаа. Ер нь нийгэм асар их бухимдалтай байгаа. Энэ асуудал бол зөвхөн цалингийн асуудал бас биш. Нийгэмд шударга бус байдал хавтгайлсан, далд эдийн засаг удирдсан, хулгай, зэлгээ өрнөссөн, зөв зүйлд хөгжилд зарцуулагдах ёстой мөнгөнд чадахгүй байгаа учраас хүмүүс бухимдаад байгаа. Тийм учраас та энэ микрофон дээр багш нарт, эмч нарт, ахмадуудад хандаж яг байр сууриа хэлээч. Одоо олон мессеж ирж байгаа. Таныг үйл ажиллагааг чинь хүчтэй байх зүйл бол ил тод байдал. Та өөрөө зөвлөлт гарчил гэж бас ярьдаг. Энэ ажил бас явах шаардлагатай байна. Өнөөдөр хэвлэл мэдээлэл дээр мөнгө төгрөгийн дайн, хэвлэл мэдээллийн энэ дайн бол эргээд энэ улс орны оюун санааны хувьд утгагүй болгож байна. За, дараа нь Inquiry сайдаас хүмүүс таныг нүүрсний эрэхтэй тэмцэх гэж сайд болж байгаа гэж ярьж байгаа. Гэхдээ энэ авилгын асуудал гэж харж байгаа. Зандаа Гоош гэдэг нод мөндрийн үүсгэн байгуулагч хүсэлт явуулжээ. Танаас асуугаад өгөөч гэж. Инхүр сайдын нүүрсний холгоотой тэмцэнэ гэж зорж байгаа энэ ажлын үр дүнг юугаар хэмжих юм бэ? Нэгдүгээр асуулт. Хоёр. Ямар хэмжүүрээр энэ тэмцлийг амжилттай болсон эсвэл амжилтгүй болсон гэж үзэх юм бэ? Гурав. Нүүрсний хулгай гэдээ байгаа энэ хэдэн төгрөг хулгайд алдагдсан. Хурал даргалагчаа 1 минут нэмж авъя. За, Эрдэнэ улдах шүнд 1 минут нэмж тодруулъя. За, гуравдугаарт нүүрсний хулгай гэдээ байгаад яг хэдэн төгрөг алдсан юм бэ? Одоо хэвлэлээр яваад байгаа тоо хэр бодиттой юм бэ? Хэнийг нь улсынхаа сан хэдийг нь улсынхаа сан хөмрөгт буцаан авчрах зорилготой байгаа юм бэ? За, ойролцоогоор хэдэн хүн энэ гэмт хэргийг үйлдсэн, тэндээс хэдэн зохиол шийтгэлээ хүлээхгүй бол энэ тэмцлийг амжилттай буюу одоо амжилттай буюу инх сайд ажлаа сайн эсвэл муу хийсэн гэдгийг дүгнэх юм бэ гэдэг асуултыг асуулгаж байна. За, ер нь та одоо ингээд сайд болно. Би тэгж бодож байна. Би ингэж хардаж байна. Би ингэж таамаглаж байна гэдэг зүйлийг та энэ цагаас эхлүүлээд ярьж болохгүй. Баримт нотлогоотой зөвхөн хүйтэн логик, бодит факт, хуулийн хүрээнд та асуудлыг ярих ёстой. Цаашдаа хэвлэл мэдээллийн сенсац болдог сэдэв биш. Хууль хэрэгжилтийн шудраг ёсыг тогтоодог үг өгүүлбэрийг та хэлэх ёстой шүү. За, асуултанд хариулт. За, гол асуулт. За, ерөнхий сайд хариулъя. За, баярлалаа. Сүхбаатар Эрдэнэ улдах шүний асуултанд хариулъя. Ер нь Монголын ард түмний хамгийн дээд хүслэн бол шударга ёсыг тогтоох явдал байна. Энийг хүн болгон мэдж байгаа. Тэгэхээр намайг дарангуулагчлах гээд байна уу гэж байгаа. Одоо ер нь энэ дээд хүслэн болсон ард түмний хүсэл зоригийг хэрэгжүүлэх нь арчилсан ёсны дээд шалгуур мөн. Хууль дээдлэх ёс, rule of law гэдэг байгаа энэ зарчим чи өнөөдөр Монголд хэрэгжихээ болсон учраас, алагчилж үйлчлээд байгаа учраас ард түмэн энийг хүс шаардж байгаа. Үүний тулд бид бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгээд гиннээр мөрөөдөж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, хуулийн өөрчлөлтүүд хийсээр гад болчих юм байна гэж бодсон чинь яг гүйцэтгэх цэцгэл дээр ажиллаад ирээд үзсэн чинь энэ хуулиасаа гадна хувь хүний Системийн шин чанартай авилгад Монголын төр сонгуулийн систем бүгд талаараа ялзрах ийм торгой ирмэг дээр хүдэрч. Ийм учраас энэ түүхэн эзэгтэй цаг үед Монголын заяа их гэж бидэнд онгоцсон хувь томлон бол амь биевэл хайрлан тэмцэж дайц байхгүй учраас авилга ашиг сонирхлын зөрчил байхгүй явж ирсэн учраас бид өнөөдөр энэ түүхэн үүргээ гүйцэтгэх ёстой гэж ухамсарлаж гатуу тэмцэж эвлэрэхгүй шударга ёсны төлөө тэмцэнэ гэдгээ илэрхийлж би энэ мэдээллийг хийж өнөөдрийн сайдыг томилуулах асуудыг ч их оруулж байгаа. Ийм учраас энэ түүхэн эзэгтэй үед би өөрийгөө 34 дахь ерөнхий сайд гэж бодож байгаагийн хувьд биш. Монголын нийт ард түмний хүсэл эрмэлзэл болсон энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ баялагын баялагтай эзэн Монгол үндэсний баялагын сан энэ эрх мэдлийн хуваарлтын оновчтой тогтолцоог бүрдүүлэхийг мөрөөдөж тэмцсэний үр дүнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө амь оруулах явдал бол амьдралд хэрэгжүүлэх явдал бол миний үлдээх нэгтгэх легаси өв байх ёстой. Түүнээсээ илүү чухал нь манай үндэсний аюулгүй байдлын эдийн засгийн тусгаар тогтнолын ард түмний хүсэл эрмэлзлийн дээд шаардлага болоод байгаа энэ олон жил шуугсан нүүрсний хулгай. Нүүрснийгээд нэрлэлсэн боловч энэ цаана баялагын хулгай. Баялагын хулгай гэж байгаа боловч энэ цаана бий болцсон шударга ус тогтолцоог өөрчлөхийг шаардж байгаа. Энэний төлөө бид эцсээ хүртэл тэмцэж явах болно. Энийг харин Эрдэнэ болдогчун та тууштай дэмжихийг танаас хүсье. Энэ бол аль нэг намын асуудал биш. Ард түмний хүсэл эрмэлзэл болсон ардчлалын шаардлага гэж ойлгох хэрэгтэй. Ардчлалын хамгийн том дайсан бол өнөөдөр дарангуйлал биш, авилгал болчиход байна. Бид авилгалыг дарангуйлах хэрэгтэй болохоос биш, ард түмнийг дарангуйлах хэрэгтэй биш. Ард түмнийг авилгалаар дарангуулад байгаа энэ тогтолцоог өөрчлөхийг дарангуйлал гэж харин авилгачид энэ системд эдэгдсэн хүмүүс өөр юм тогтолцоо шинжил гэдэг нэрийн дор бүхнийг хуурам ажиллагаа явуулж байгааг та бүхэн сайн мэдж байгаа. Ийм учраас бидний үлдээх хөв бол энэ ядаж энэ нийгэмдээ нэг шударгасыг дээдлсэн өрүүл облоо хууль засагладаг нийгэм үлдээгээс эрх зүй төр байхгүй боллоо гэж. Би намын дарга болох гэж зүтгээд байгаа юм биш. Намын даргын сонгуульд шударга усаар үндсэн хуулийн үзэл санааг үгүйсгээд тоолгын комиссийн журмаар үндсэн хууль халтж байгааг би хүлээн зөвшөөрөхгүй байгаа. Яг гэвэл тоолгын комиссийн журмаар үндсэн хуулиар бид нүсэн баталгаажуулсан засгийн эрхийн доктортой байдлыг зүгээр намын даргаыг 50 дээр нэмэх нэгээр сонгоод 50 дээр нэмэх нэгээр огцруулад байдаг жишг татах юм бол хууль дээдлэх ёсчоо алдагдаад засаг төрчин докторгүй болоод шинэ намын даргын сонгоод өөрчлөөд үндсэн хуульд оруулсан бидний бүх үзэл санаа үнд зүйл байхгүй болчих واخгүй. Би энэ хууль дээдлэх эрх зүй төрийн төлөө тэмцэж байгаа учраас үндсэн хуулийг хамгаалахын төлөө тэмцэж байгаа учраас үүнийг хүлээн зөвшөөрөхгүй байна. Өнөөдөр энэ явж байгаа үндсэн хуулийн цэцгийн шийдвэрч улсын их хурл дээр явуулж байгаа үйл ажиллагаа ч гэсэн энэ хүмүүсийн зорилго нь буруу, арга нь буруу гэдгийг нотолж харуулж байгаа. Ийм учраас бид улам бүр итгэл үнэмшилтэйгээр энэ буруу зөрүүг гажуудлыг засахын төлөө тэмцэх болно. Биднийг одоо улсын их хурлын гишүүд маань энэ зөв үйлсийг За Баттамрын инх хоёр гишүүн асуултанд хариулъя. За яг хэдэн хүнийг шоронд хийснээр нүүрсний хулгайтай хийх тэмцлийг чи үр дүн хэмжих вэ гэж. Ер нь гэмт хэргийн асуудлыг санал хураалтаар тоогоор хэмждэг. Үр дүнгээр хэмждэг. За миний хувьд хөгжлийн банк болон нүүрсний сонсгол гэсэн хоёр удаагийн том хэмжээний сонсголыг зохион байгуулснаар Монголын ард түмэн ялсан. Монгол улс ялсан. Яагаад тэгэхээр ямар хэмжээний цар хүрээтэй схемээр ямар хүмүүс энэ улс орныг тонон дээрэмдсэн бэ гэдгийг илчилсэн. Би мөрдөн шалгагч биш байхгүй юу? Прокурор биш. Ард түмний төлөөлөгчийн гол үүрэг бол би ард түмэндээ үнэнч байсан. Тэгэхээр эцсийн ялагч нь бол та бид хамтдаа. За нэмж тодруулъя. Эрдэнэ болдог гишүүн юм. За ерөнхий сайдаас нэмж тодруулъя. Түрүүн 1-р 2-р асуултанд хариулчлаа гэж харж байна. А зөвхөн яг одоо бол бид нар энд ингээд бодлогын асуудал ярьж байгаа яг энэ мөчид бидний гар утсанд бол тасралтгүй л одоо багш нараас маань мессеж ирсээр байгаа юм. Тэг яг түрүү хэлж байгаа санаа болохоор ер нь энэ боловсролын салбараа олон жил хөсөр хайсны л асуудал. Нэг удаагийн нэг сайдаас асуухаас илүүтэйгээр ер нь энэ Монгол төрийн бодлого чинь ямар замаар яаж яваад ирсэн бэ гэдэг л асуудал. Боловсролд 1 доллар зарцуулж иж нийгмийн өгөөж нь 12 нугарч үр өгөөж өгдөг гэд олон улсын жишгээр батлагчсан зүйл. Нэгдсэн үндэсний байгууллагын FOSS буюу Forum of Small States байгууллагын гаргасан судалгаагаар 10 саяас доош хүн амтай улсад хөгжихийн тулд хамгийн түрүүнд боловсролдоо хөрөнгө оруулалт хийх ёстой гэдэг зарчим байж байгаа. Тэгэхээр одоо энэ эндэрийг энэ микрофоныг ашиглаад ерөнхий сайдаа яг энэ эмчнэр, багш нар, ахмадуудаа та маш тодорхой байр сууриа илэрхийлээч. За, ерөнхий сайд хариулъя. За, Эрдэнэ бол гишүүний тодруулгын дагуу эрхэм мөндөд эмч багш нар ахмадуудаа бид байгаа бүх нөөц болцоогоод ажиллаад хулгайтай тэмцэж Бордегийн ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулснаар та бүхнийхээ шаардж байгаа төвшөнд цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэхин төлөө ажиллаж байна. Үүний тулд улсын их хурлаас Бордегийн ордыг буюу таван толгой ордод ашиглагдаагүй үлдсэн энэ ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай улсын их хурлын тогтоолыг дэмжиж өгөхийг улсын их хурлын эрхэм гишүүдээс хүсэж байна. Ингэснээрээ бид олон улсын аудитыг оруулж, олон улсын стандарт нэвтрүүлж, таван толгой орд газрууд үр ашгийг эрс дэвшлүүлэх замаар ирээдүйд болох орлогоор багш эмчнэрийнхаа цалинг нэмэгдүүлж, ахмадуудынхаа тэтгэврийг нэмэгдүүлэх болно. Нүүрснээ хулгайтай тууштай тэмцэж байж энэ алдагдаад байгаа олон тэрбумын боломжийг За, одоо Гончиг доржийн